wait for them. Үнэхээр тэдний хувьд энэ маш агуу байсан юм. They had been dreaming about Jerusalem for years. Очинд тэд Иерусалимын дараа олон жилийн турш Иерусалимын тухай бодож мөрөөддөг байсан. Тэгээд тэд нар яг одоо Иерусалим зогсож байсан учраас Israel was there with the law. Тэгээд Израа тэнд гарч ирээд хуулийн номыг нээхэд And open the book. Тэгээд номыг нээхэд They could not sit down. Тэд нар сууж чадахгүйгээр тийм баяр хөөр давсан байсан юм. Учин тэр үнэхээр агуу зүйлс байсан. Учин энэ зүйлийн талаар төлөө тэд нар үнэхээр энэ зүйлийг мөрөөддөг байсан учраас. Зарим сүмүүдэд гэсэн чинь одоо хаанчлын мөрөөдөл гэж байхаа болчих. Тийм учраас бид үгийг уншихдаа Бурхан бидэнд ярихад юу ч болдгүй байна. Зүгээр л хүмүүс бодож эхэлдэг байсан. Харин энэ хүмүүс яасан бэ гэхээр шууд босцгоосон. Verse 6. Ezra blessed the Lord, the great God. Дараа нь Ezra агуу бурхан эзнийг магтав. Then all the people answered, Amen, Amen. Бүх ард түмэн гараа өргөн Амен, Амен хэмээн хариулжээ. He didn't say, Can you say Amen? Тэр тэгж хэлээгүй хөөш Амен гэхгүй юу гээгүү. Now we say that. Бид нар харин хэлдэг шүү дээ. To trigger something, to wake you up. Хүмүүсийг одоо сэргээхийн тулд те. Amen. To break this intimidation, this fear. Магдгүй тэр дарамт тэр айцын нэвтлэхийн тулд магдгүй тэгж хэлээж гэж хэлдэг байх. Or you think it's American lifestyle to say Amen, praise the Lord. Магдгүй ингээд Америк стилэрч тэд Америк стилэрч болоод тэгдэм үү те. I don't need that. Эзэн магтагдаг энэ. I don't need you, Amen. Харин надад тэр чинь хэрэггүй. God does not need you, Amen. Бурханд чи тэр чинь хэрэггүй. You need you, Amen. Харин танд өөр чинь хэрэгтэй юм. It's for you we do that. Эн таны тусын тулд юм өөрөө чинь. I can preach to dead people, I preach to dead churches many times. Тэ би өгсөн хүмүүс намлж чадна, би өгсөн сүмүүдэд ч намлж исэн. It will not impress me. Эн надад нэг юм авчраад байгаа гол нь ш. So whatever you say is okay for me. Тэ та нар юу хэлж байгаа чинь та нар хамаатай. Whatever you don't say is okay for me. Хэлэхгүй байгаа ч гэсэн okay. Надад not okay. Гэхдээ okay биш. Because we want to see a new generation. Учир бид шинэ үеийнхний гарч ихийг хүсэж байна одоо. With a new mentality. Ши өөр оюун бодолтой. A spirit which is easily activated. Бас тэдний сүнс нь маш амархан хасаагддаг байхын тухай би яриад байгаа. Тиймээс бид тийм байж болохгүй. Амен гэж. And all the people said amen. Эсвэл чи энэ дээр бүрст амен амен гэж хашгирсан баг. While lifting up their hands. Who told them? Read the verse. Okay. While химэн хариулж амен амен yes. Okay. While lifting up their hands. Тэгээд тэд доошо бүхий нүрэ газар түргэн эзэнд мөргөв. Now we have to tell people. Харин бид нар хүмүүст хэлдэг. Let's raise our hands. Гараа өргөцгөөе. Some do, some don't. Зарим нь гэсэн чи гараа өргөдгөө. Энд дээр бүх ард түмэн гараа өргөн гэж бичсэн байгаа учраас ярьж байна. Би нэг өдөр хөдөө явж исэн. And I had to preach it was a conference for men, only men. Тэр нь зөвхөн ирчүүдийн тийм цуглаан конференц байсан. I did that in those days. Би тэр өдрүүдэд тиймэрхүү юм хийж байлаа. And at the end of our message. А тэгээд би намаас дуусаад I said to them raise your hand. Гараа өргөцгөө. Let's pray together. За бүгд тэ хамт залбирая гээл. Тэгээд бид хүмүүсээ гараа өргөөл. There was a guy in the back. Харин тэгсэн чинь тэр ард нэг эрэгтэй хүн суужсэн. Stood straight up. Яг ингээл хөшөөш гэж зогсоод байсан. Open eyes. Нүдэн нээсэн гүлээц. Look at me with their hands down. Ингээл хараа зогсоод байсан. Then I thought, what should I do? Тэгээ би яах вэ гэж бодсон. Should I go for the flesh or for the spirit? Тэнд дээр очиод махан биеийн цохилтөх үү, сүнсний цохилтөх үү гэж бодсон. So I said, let's always, I just looked around, not at him. Тэгээ би тэнд түүлө харахгүй бүх хүмүүс рүү хараад, за гараа өрцгөө гэсэн. Stood there. Гэсэн чи тэр ингээл хөшөөш гэж зогсоод. Look at me. Над руу муухан хараад зогсоод байсан. So I went for him. Тэгээ би тэн дээр очиод So I say, you down there, raise your hand. Аа тэгээ түн лөө харж байгаа. Хөөш чи тэр ар зогсоо гараа өрчөөрэй гэсэн. I'm not sure it was a good help. Гэхдээ энэ сайн түн тусалсан юм уугүй мэдэхгүй. Гэхдээ тэр гинт гараа өргсөн гэсэн чи. When I said that, тэгсний дараа би тэгж хэлсний дараа rebellion manifested. Яасан бэхэр би эсэргүүцлийг мэдэрсэн. Тэнд эсэргүүцэл гарч ирсэн. Don't tell me what to do. Үшчинад юу хэлээд байна? Чи хэм бэ? Би дуртай үедээ гараа өргөн шүү гих мэтлэнгийн юм мэдрэгдсэн гинэ. How stupid can you be? Зарим хүмүүс ямар and still breathe. Хитрхи ухаантай байд юм бэ? They raise their hands. Тэгээд гараа өргөсөн. Because something was stirred inside of them. Учир энэ Библиэл дээр байгаа хүмүүс гараа өргөсөн. Учир нь үнэхээр нэг зүйл дотор нь хөдөлсөн байгаа учраас. Raising our hands can become a new tradition. So we always raise our hands. Тэгээд It could be yeah it can become a tradition. Бид энэ шин хэв маягийг авчирч болно гараа өргөцгөх нь Everything can become a tradition.
But let our spirit be easily activated. Amen. All right. Amen. And they bow their heads and worship the Lord with their faces to the ground. That's why sometimes in Christian circles people kneel when they pray. But we have to get rid of that. Because it's a religious tradition. Amen. Amen. Can you say amen to that? Amen. Yeah, so we bow our knees. You know, you can bow your knees, but instead of you, you stand up. Let's all bow knees. Oh, everybody bow their knees. Even the most rebellious, they bow their knees. To look spiritual. But God sees the heart. Amen. But here they bow their knees. It was something was activated. They want to show respect. They want to show God respect and honor. God, we have been 70 years in captivity. And now we are back in Jerusalem. You even use a heathen king to bring us back. You are awesome. Nobody is like you. You can move nations and move kings like you want. The Bible says God can move the heart of kings like rivers. When they saw that, they bow down before God. It was not even prayer. It was in honor and respect and awe to Him. Something was activated. Amen. Amen. Yeah. Verse 9. Nehemiah, who was the governor, Ezra the priest and scribe and the Levites, who told the people, said to all the people, this day is holy to the Lord your God. Do not mourn, do not weep, for all the people wept when they heard the words of the law. Дараа нь захирагч байсан Нехемия, дахилч ба Гүш Эзра мөн бүх ард түмэнд хуулийг заасан левичүүд нь бүх ард түмэнд хандан энэ өдөр бол та нарын бурхан эзэнд ариун юм. Бүү гашуудан үйлгтэн гэв. Учир нь бүх ард түмэн хуулийн үгсийг сонсоод үйлч байв. Everything inside of them was affected by this. Учинд яагаад тэд рүүсэн бэхэр тэдний сонсон зүйл нь үнэхээр тэдний зүрх сэтгэлийг хөндсөнд байгаа юм. But when they saw people crying. Харин хүмүүсийг үйлж яхаг тэд захирагчид хараад they say don't cry. Битүү үйлээ гэж хэлсэн. This is not a day for crying. Учир нь энэ үйлх өдөр биш ээ гэж. Go home. Гэр лугаа яв. Eat the fat. Юу гэж хэлсэн бэхээр явцгаа тарганы гэдэж. Okay, go home and eat a big meal. Тэгээ юу гэж нэхэ гэртэ очиж сайхан том ууц идэх гэсэн үг. Don't control your hunger right now. Maybe you are something is activated. Одоо ингээл say no, it's not a time for crying. Та нар хитрхийн хөөцөн байгаалтар үсээд иж магадгүй гэсэн байх. Sometimes when God is working. Бурхан ажиллаж байхад our emotions don't know how to respond. Бидний сэтгэл хөдлөл яг юу ихе мэдхэ болж эхэлдэг. Sometimes when the spirit is moving, the word of God comes. Заримдаа бурхны сүнс хөдлөж үг, бурхны үг бидэн дээр ирэхэд our emotions don't know. Бидний сэтгэл хөдлөл яг юу ихе мэдхэ болж эхэлдэг. Сандардаг. I remember. Би санаж байна нэг түүхий. The first times I prophesied. Би нэг өдөр би хамгийн анх удаа иш үзүүлж явах та. I cried every time. Би бүр үйлээлсэн бүр. You can't believe it. Бүр та нар бүр итгэхгүй те. Oh, I cry. Oh, this says the Lord, I cry, you know. Бурхан ингэж хэлж ингээл үйлээлсэн. When I think about it, I'm so ashamed. Би одоо тэр талаар бодохдоо ичдэг. But I did. Гэхдээ би тэгж иш үзүүлсэн. Because my soul was inaccurate. Учир миний сүнс эмх замбрааг байсан учраас.
So sometimes people cry, they should not cry, they should rejoice. Тэгвэл заримдаа хүн баяр хөөртэй байх үедээ үйлдэл хийдэг. Sometimes we should cry, but we rejoice. Харин заримдаа бид үйлдэх ёстой байтал бид инегэд хийдэг. Praise the Lord, hallelujah, give me five. You should not say high five, you should say low 100. Тэгвэл яг та high five гэдэг нь өндөр тав гэж байгаа байхгүй англиар ингэж мэдлэх нь ихгүй зүгээр ингээд 50 бай гэсэн. So our emotions must know how to respond well. Учир нь бидний амьдрал эмх замбраагүй учраас бид яах ёстой гэвэл эхлээд сэтгэл санаагаа we bow our knees, we should not bow our knees. Сэтгэл хөдлөлөө захирддаг байх хэрэгтэй. Учир нь заримдаа бид сүгдэх ёсгүй байхдаа сүгдөөд идэв. We should stand up and look up. Босоод түүлүү харах ёстой үед бид сүгдөөд идэв. Amen. Amen. Other time we should bow our knees. Заримдаа магадгүй би сүгдэх ёстой үед цагийг. Other time we should lay flat on the floor. Бүр ингэ дүүрээр газар унах цаг чи ирэх байх. Our bodies, our emotions have to learn how to respond accurately. Харин юу вэ гэхээр бидний сэтгэл хөдлөл нь яг болж байгаа үйл явцтай яг адил байх ёстой юм аа. So they told them, go home, eat, drink, give gifts, be good to everybody. Тэгээ юу гэж хэлсэн бэ гэхээр тэд нар явцгаа тарганыг идэж чихрлгийг ууж бэлтгэх юмгүй нэг нэгэндээ хувиудыг явуул. Do not sorrow. Бүү гашууд гэж бүр хэлсэн байна. For the joy of the Lord is your strength. Учир нь эзний баяр баясгалан бол та нарын хүч чадал юм гэсэн. We know that verse very well, but we don't know the context. Маш сайн мэддэг ч яг эхлэлтийг нь мэдгүй юм. That's the time when God said the joy of the Lord is your strength. Энд яг хэлсэн байна те эзний хүч нь та нарын баяр баясгалан юм а гэж. Amen. So we must it might become easy for God to activate our spirit. Тэг яг энд юуг би хэлэх гээд байх вэ гэхээр бидний сүнс юм амархан асдаг байх ёстой. Бурхнаар асаагддаг байх ёстой. And he must bring order in our inner man. Бидний дотоод хүнд тэр эмх замбрааг хийх ёстой. In our emotions. Бидний сэтгэл хөдлөлт ч гэсэн. In our bodies as well. Бидний бие махбод ч гэсэн эмх замбрааг бурхан хийх ёстой. Because everything in the meetings must happen with order and decency. Мэдээж зарим цуглаанууд дээр бүх зүйл хүнлэлтэй бас эмх замбраатай байх нь чухал. So we don't freak out. Бидсээр бид гинт жигтэй болохгүй. Or behave in a way that all attention is on us. Эсвэл ингээл бүх анхаарлыг өөртөө татгаал галзуу жигтэй ааш гарах хэрэггүй. Don't steal the attention from him. Everybody looks at him. Хэрвээ бүх хүмүүс төвлөө харж байгаа бити өөр дээр анхаарлыг авах гээд байгаарэ. Amen. That's why sometimes people dance in the front, we don't do that sometimes. Sometimes it's okay, sometimes тийм ч хүн ингээд өөрийгөө сайн бүжиглдэг үзүүлэх гээд ингээд урд бүжиглээд байдаг заримдаа бид ихэ болсон. It disturbs us. Бүжиглэж байгаа ингээд саад болоод байгаа байхгүй юу? Some people they like to be seen. Харин зарим хүмүүс ингээд супер од царайлах гад байдаг. Some and most of the time ихэнхдээ the wrong people want to be seen. Тэр буруу хүмүүс нь супер од болох гад байдаг байга юм аа. Just go back and dance in the back in the toilets. Жорлон юм уу тэнд очиад ард очиад ганцаар бүжиглэлтэй. Some of us maybe it should be very good for us to move our bodies a bit more. For some of us it could be really a sign of freedom that we move our bodies. Тэгээ харин бидний заримд нь ингээд бурхантай зэрэг хөдлөө зэрэг ингээд хөдлөж байгаа нь үнэхээр эрхчлөөг мэдэрснийх. So, are you getting this? Ойлгож байна уу? This task force for the new day of God must be easily activated. Энэ бурхны ажлын баг нь ирээдүйд түүнээр амархан асаагддаг байх ёстой гэж. That's why when Jesus talked to them in Luke 24 тэд нартай ярьж байхад something was burning in their hearts. Тэдний зүрх сэтгэл дотор нэг юм шатаж эхэлсэн. They even said to Jesus, "Don't go from us, stay with us." Тэд нар бүр Есүс юу гэж хэлсэн бэ гэхээр бидэнтэй хамт байгаач гэж бүр явуулахгүй байсан. You know in some churches зарим сүмүүдэд church members ask the pastor to be short. Зарим сүмүүдэд сүмийн гишүүд нь пасторыг яаруулаад байдаг хурдан дуусгах гэж. Pastor, please a short message. Пастор гэлцүүлчих үү? 15 minutes maximum. 15 минут хийрчих гэл. That will change. Энэ зүйлүүд нас өөрчлөгдөх цаг ирж байгаа. I'm not saying that it's good to have long messages. Мэдээж те дандаа ингээд удаан номлол байгаад байхын гой зүв гэж би хэлээгүй. I'm just saying that as long as God talks, we have to talk.
Зүгээр л бид нар бурхан ярьж байхад пас номлогч нар яриад байх ёстой юм. There is no system in that. Учир нь тэнд ямар нэг систем гэж байх учиргүй. So I look forward for days. Харин би тийм ирээдүх тийм гайхамшигтай цагийг үнэхээр хүлдэсэн ядуу хүлээж байна. Where people will come and say we need some more. You cannot stop here. Тэр цаг үед хүмүүс яах вэ гэхээр ирээл пастра та бүр дахиад яриад өгөөч гэл тийм цаг үед. Let's have a short break and give us two more hours. Тийм бүр хоёр илүү цаг нэмья энэ номлолтоо ерөөсөө Continue. Маш хурдан завсарлаад буцаж орж ирэй гээл. Continue tomorrow. Зөвөр маргааш гэсэн үргэлжлүүлээд та нэг өдөр ч гэсэн хамаагүй гээл. Because this is God. Учир нь энэ бурхан юм, энэ ажилла. You have more, give more. Учир нь бурхан бидэнд яриад байгаа юм чинь та илүү их яриалаа гээл. Энэ өдрүүд ирэх болно гэж би хэлсэн. Because where the hunger increases. Учир нь сүнсний үсгэлэн өсөж. The hunger for the word of God increases. Бурхны үгийн төлөө үсгэлэн ихсэхэд. As people begin to taste genuine revelation. Тэгээд хүмүүс яг бурханаас ирж байгаа тэр үнэн илчлэлтийг мэдрэх үед. They want more. Тэд ихийг хүсэх болно. Are you with me? Ойлгож байна уу? This will become normal. Энэ зүйлс нь бидний хувьд ердийн зүйл болох юм аа. Amen. Amen. So something has to be activated. Тэгэхээр бидний дотор нэг зүйл асхан жоход юм шүү. They constrain him. Тэгэд тэд бүр түүний ятгасан гэж. Бидэнтэй хамт байгаа ч гэж ятгасан. Let's hear some more about the kingdom. Тэгээд бүр хаанчлын тухай ихийг сонсхийг хүсэж байна гэсэн мэн. Let's hear some more about what will happen to you when you go back to heaven. Тэгээд магадгүй та мөнхийн уст очихны дараа юу болох юм бэ гэдгийг сонсхийг хүссэн ч байж магадгүй. Тэгээд ятгасан байх. Ийм л хандлагатай байх хэрэгтэй юм бид. Okay. Let me give you more. За өшөө шин зүйлүүдийг хий. You can this one. Easily activated. Маш амархан асаагддаг байх хэрэгтэй. Don't be heavy. Бити бурханд ийм хойр бай бас тийм хүнд бити байгаад бай. Амархан бай бурханд. Learn how to respond. Бурханд бас амархан хариу байрж сурцгаа. Okay. Let me give you a short one. За маш хурдан зүйлийг би тайлбарлаад. The task force is the target for God's attention and supervision. Ажлын баг нь бурханы хувьд түүний бүхий л анхаарал ба түүний supervision or monitoring. He's following them. Тэгээ одоо ажлын баг нь бурхны хувьд түүний бүхий л анхаарлыг авсан мөн түүний одоо бурхан бүгдийг нь одоо хариуцж харгалзах болно гэж юм. Ажлын багийг бурхан бүх анхааралдаа авч мөн тэднийг харгалзах болно гэж. Okay? Did you get that? Ойлгочих юм тий. Long explanation. Дахиад хэлэх үү? But you need to ажлын баг нь бурхны хувьд бүхий л анхаарал нь бөгөөд бурхан тэр багаа харгалзах болно бүр. These people mean so much to him. Учир нь бурхны хувьд энэ хүмүүс нь маш үнцэнтэй байсан. Even though they are quite messy at that moment. Тэр үед тэд ямар ч замраагүй л давцсан байсан ч хамаагүй. But God sees beyond the natural. Харин бурхан ердийн зүйлийг давж хардаг болохоор. Are you happy for that? Та нарт энэнийг сонсоод баяртай байна. God sees beyond our limitations. Учир нь бурхан бидний хязгаарлалтыг давж хардаг юм аа. Even he just said you are fools. Тэр зүгээр тэдрийг муухай хүмүүсээ гэж хэлсэн байсан ч хамаагүй. Та нар ямар удаан хойрог юм бэ гэж хэлсэн ч хамаагүй. Бас юрдийн зүйлүүдээр хит төвлөрсөн байсан байна гэж хэлсэн ч хамаагүйгээр. Харин бурхан тэдний ирээдүйг тэрнээс давж хараад байсан тэдний. Тэдний хаанч дотор хийж чадах чадварыг хараад байсан. That if they were sharp and well. Зөвхөн тэд нар хурцлагдах юм л юм бол. In position well. Зөв байранд орчхол юм бол гэж. They will do greater things than he did. Түүний хийснээр агуу зүйлийг хийж чадах хүмүүс байна гэж бодсон харж байсан. That's why they were the target of his attention. Тэм учраас тэр бурхны бүхий л анхаарлыг авсан Бэн байсан юм бүр. I believe as we respond well to God. Би үйлчлдэг байхаар бид бурхан зөв хариуг зөв барих юм бол. I believe with all my heart. Зур бурхантай зөв алхах юм бол. That there will be an extraordinary protection around our lives. Бидний амьдрал дээр бурхны гайхамшигтай хамгаалалт байх болно гэж би итгэдэг. God knows. Учир нь бурхан мэдж байгаа. That if the forerunners are killed. Хэрвээ түүний өмнө нь алхах тэр үеуд алгадах юм бол it will affect everybody else. Бүхэл ирээдүйд ирэх чагаа зүйл нөлөөлөх учраас That's why if God causes Тийм учраас бурхан биднийг дуудахад to move forward. Биднийг урагшлуулахыг хүсгэд and break new territory. Тэгээд шинэ газар нутгийг эзлэхийг хүсгэд swim against the stream. Тийм урсгалыг сөрж сэлхийг тэд биднээс хүсгэд nobody has done. Хинийг хийж чадаг зүйлийг биднээс хийхийг шаардж байгаа юм бол and protect our hearts from arrogance. Тийм учраас бурхан бидний зүрх сэтгэлийг бүхий зүйлээ stay humble. Хамгаалж
хамгаалахулна гэхдээ бид даруухан байх ёстой. Тэгээд маш нэгт байх ёстой. There will be extraordinary protection. Учир нь бидний дээр гайхамшигтай урд үн байгаагүй хамгаалт байх болно бидний амьдрал дээр. Учир нь бурхан мэдж байгаа. When the shepherd dies, the sheep will be scattered. Учир нь хончин өөхөд бүх хон бутардаг гэж бичсэн байдаг. It's not because we are more important. Бид нэг чухал байгаад гол биш. Oh, we are better. Бид нар илүү сайн болохоор чухал биш. But we have a different job. Харин бидэнд үнэхээр өөр ажил байгаад байгаа юм. So as we do the foreigner assignment. Тэг бид тэр өмнө явагч хүмүүсийн ажлыг хийхэд even we have 5 or 10. Бид 5 ч байж болно, 10 ч байж болно, 50 хүн ч байж болно. But we don't look at the natural. Тэгээд бид энэ юрдийн зүйлийг харахгүй тэр зүйлийг давж хараад явж байхад харин бид мөнхийн ус руу хараад явж байхад тэгээд бид тэр даалгаврын нүхээр нухацтай авч явхад Gideon saw 29,700 people go home. Тэг Gideon эсвэл 29,700 хүн түүнээс хагацсан явахыг чарж ирсэн шиг. Гэхдээ Gideon юу мэдж ирсэн бэ гэхээр God does that is because I can do it with 300. Бурхан намайг 300 хүнтэй ч гэсэн хийж чадахыг харсан учраас ингэж ийна гэж Gideon мэдсэн. Харин би яаж юу мэд та нарт хэлмээр өнөхөр Бурханы нүд Gideon дээр л байсан юм. Бурханы нүд жижигхэн хүү Давид дээр байсан юм. Not because David was important as a person. Давид зүгээр Давид болохоор чухал байсан биш. But it's because the job he had to do was important. Учир нь түүний хийх ёстой даалгавар л чухал байх байсан юм. David only killed one. Давид ер нь ганцхан хүнийг л алсан шүү дээ. And the rest of the army killed the thousands. Тэгэл бусад армийн хүмүүс нар бусад хүмүүсийн зогсон байгаа. His own brothers who were against him. Давид эсрэг байсан түүний ахын дүүс нь and intimidated him. Түүнийг дарамтлсан. And put fear into him. Түүний дотор айц хийх гэж оролцсон. Who are you? Чи хин юм бэ? To speak like that to the giants. Чи тэр авар хүнлүү ингэж ярих нь чи хин юм бэ? These people killed the thousands. Иймэрхүү хүмүүс нь тэр мянган хүний зүрхийг мохоогоод байсан хүмүүс юм. David only killed one. Харин Давид нэг л хүнийг алсан. But he killed the important one. Харин тэр хамгийн чухал хүнийг л алсан байхгүй юу? Amen. Amen. So we can be 10, we can be 20, we can be 50. Тий бид нар 10, 20, 50 ч байж болно. But if we do job well. Харин биднэрт өгсөн даалгаврыг бид сайн хийж юм бол benefit the whole church of God. Тэгээд Бурхны сүмд энэ маш том ялалтыг авчирх юм. Somebody has to do the dirty work. Харин тэр шавар шавхаатай ноцтолдох зарим хүн байх ёстой юм. Амен. But some Christians don't like the dirty work. Харин зарим хүмүүс шавар шавхаатай оролцохыг хүсдэггүй зарим Christians. If it us which we have to do who have to do the dirt, we will do it. Харин бид шавар шавхаатай ноцтолдох ёстой бол хийцгээе. And make a hole in the wall. Тэгэд өрөөсө ханы нэвтлийн нүх гаргая. So others can run through the wall. Тэгснээр тэр нүхээр нь өөр хүмүүс орж нэвтлж орох юм бол тэгээд эрх чөлөөний газар руу хамтдаа орцгоо. We have to do what we have to do. Харин бид хийх ёстой юм аа л хийх ёстой. Maybe people don't understand now. Магадгүй одоо хүмүүс бидний үгийг ойлгохгүй байж болно. Maybe they call us arrogant now. Биднийг одоо бие тоосон гэж хэлж болно. Which they do. Тэгж хэлж байгаа яг одоо. Even recently I heard it again. Би бүр саяхан сонсон тэгж хэлхийг. Again some people who say feel you are arrogant.